Хиймэл оюун ухаан бидний амьдралд ингэж нөлөөлнө. Хиймэл оюун ухааныг бид хүнээс илүү ухаантай, робот, супер хүчин чадалтай компьютероор төсөөлдөг. Гэвч энэ нь аль хэдийн орчин үеийн технологийн ертөнцийн салшгүй нэгэн хэсэг болж чаджээ. Учир нь бид өөрсдөө ч мэдлгүй өдөр тутмын амьдралдаа үүнийг ашигладаг бөгөөд энгийн нэгэн гар утас, компьютер гэх мэт бүхэл ухаалаг төхөөрөмж болон цахим сүлжээнүүд хиймэл оюун ухаан дээр суурилагдсан байдаг юм аа. Ингээд та бүхэнд технологийн ертөнцийн хамгийн хурдтай хөгжиж буй хүн төрөлхтний цаашдын ирээдүйг тодорхойлох энэхүү салбарын талаарх мэдээллийг хүргэж байна. 1. Хиймэл оюун ухаан гэж юу вэ? Хиймэл оюун ухаан бол мэдээллийг таних, ашиглах, түүнд дүн шинжилгээ хийж, хариу үйлдэл үзүүлэх чадвартай програм юм. Энэ нь үндсэн 3 давхаргаас бүрддэг. Deep Learning. Их хэмжээний мэдээллийн сангаас мэдээлэл боловсруулах боломжтой төхөөрөмж болон програмын хослол нь түүнээсээ суралцаж, тохиромжит гаргалгааг гаргадаг. Machine Learning. Мэдээлэл боловсруулах чадвартай алгоритм болон програм нь их хэмжээний мэдээллийг олж авч, түүнээсээ суралцаж, хариу үйлдэл үзүүлэн гаргалгаа хийх чадвараа сайжруулдаг. Хиймэл оюун ухаан. Мэдрэх, үйлдэл үзүүлэх, дасан зохицох, хөгжих чадвартай програм. Хиймэл оюун ухааныг нарийн хиймэл оюун ухаан буюу сул болон ерөнхий хиймэл оюун ухаан буюу хүчрхэг X хэмээн 2 төрлөөр ангилдаг. Нарийн хиймэл ухаан нь бидний эргэн тойронд өдөр бүр ашиглагддаг бөгөөд энэ нь ухаалаг утасны царай таних технологи, цахим орчны хайлтын систем болон өөрөө явдаг машин гэх мэт энгийн үйлдэлүүдийг хийж шаардлагатай гаргалгааг гаргадаг юм аа. Харин хүчирхэг хиймэл оюун ухааны төгс жишээ болон хувилбарууд харахан бий болоогүй байгаа бөгөөд энэ нь сэтгэх, бодох, мэдрэх чадвартайгаас гадна бүхэл үйлдэлд шийдвэр гаргадаг хүнээс илүү төгс оюун ухаан юм аа. Мөн бүхэл төрлийн мэдээллийг нэгэн зэрэг хүлээн авч боловсруулах чадалтай уг оюун ухаан нь олон эрдэмт судлаачдын эцсийн зорилго болоод байгаа билээ. 2. Хиймэл оюун ухаан болон хүн. Бүх төрлийн мэдээлэл боловсруулах төхөөрөмжөнд зөвхөн хэрэглэгч мэдээллийг оруулж болдог бол хиймэл оюун ухаан нь өөрөө мэдээллийг олж боловсруулж хариу үйлдэл хийхэд суралцж чаддгаараа онцлогтой юм аа. Нарийн буюу сул хиймэл оюун ухаан нь тухайн програмчлагдсан үйлдэлийг ямар ч хүнээс илүү хурдан үр дүнтэйгээр хийж чаддаг. Үүнийг орчин үед хүний сэтгэлгээг сайжруулах, аюулгүй байдал, мэдээллийн хурдыг ихэсгэх гэх мэт олон төрлийн салбарт ашиглаж байгаа бөгөөд хиймэл оюун ухааны эсрэг шатар видео тоглоомын тэмцээнүүд хүртэл цохогдох болсон юм аа. Мөн зарим төрлийн ажлын байранд хиймэл оюун ухаан дээр суурилсан төхөөрөмжүүд нь хүнийг орлож эхэлжээ. Харин хүчирхэг хиймэл оюун ухаан нь онлайн хувьд ямар ч хүнээс илүү ухаалаг, хурдан сурч хөгжих боломжтой юм аа. Мөн үүнтэй холбоотой маш олон таамаглал үүссэн ба энэ нь хүн төрөлхтний ирээдүйд хэрхэн нөлөөлөх нь тодорхойгүй байгаа билээ. 3. Хиймэл оюун ухаан бидний амьдралд. Ухаалаг утас. Хүмүүсийн хамгийн ихээр ашиглаж буй хиймэл оюун ухааны нэгэн жишээ нь ухаалаг гар утас юм аа. Гар утасны энгийн нэгэн үйлдэлээс ахуулаад ухаалаг туслахууд болох Siri, Bixby болон Google Assistant хэрэглэгчийн мэдээллийг боловсруулж өдөр тутмын үйл ажиллагаа өгсөн үүрэг даалгаврыг хэрэглэгчдэд тааруулан гүйцэтгэдэг. Мөн утасны камер нь хиймэл оюун ухааныг ашиглаж эхэлсэн бөгөөд нэгэн жишээ нь камерын Portrait Mode юм. Мөн хэрэглэгчийн орчин тойронд юу байгааг таних мэдээлэл өгөх, бичиг орчуулах гэх мэт ухаалаг үйлдэлүүд нь бүгд хиймэл оюун ухааны тусламжтай хийгддэг байна. Цахим сүлжээ. Бүхэл төрлийн хайлтын систем, Facebook, Twitter гэх мэт цахим сүлжээний мэдээллүүд нь бүгд хиймэл оюун ухааны тусламжтай зохицуулагдж, шүүхтэж хэрэглэгчдэд ирдэг бөгөөд хэрэглэгч тус бүрийн сонирхол цахим сүлжээнд хайсан хайлтан дээр тулгуурлан ирэх мэдээллийг тохируулдаг байна. Ингэснээр мөн адил хүнд ирэх сурталчилгааг сонгодог ажээ. Зам тээвэр. Жолоочгүй машин нь одоогоор туршилтын шатандаа яваа зүйл боловч ойрын зайд явах, зогсоолд өөрөө орж зогсох гих мэт үйлдэлүүдийг хийх боломжтой.
Tesla, Hyundai гэх мэт автомашинууд хэдийнэ үйлдвэрлэгдсэн бөгөөд зөвхөн автомашин биш, нисэх онгоцны автомат жолоодлог мөн адил хиймэл оюун ухаанаар удирдахдаж буюм аа. Томоохон хотууд өөрсдийн зам тээврийн ачаалалт өвчрлийг багасгах, зохицуулах үүрэгтэй хиймэл оюун ухааныг ашигладаг байна. Банк санхүү. Бүхэл банк санхүүгийн байгууллага хэрэглэгчдийн тооцоо, дансны болон олон зүйн гүйлгээний мэдээлэл аюулгүй байдлын системд хиймэл оюун ухааныг ашигладаг юм. Худалдаа 8. Захим дэлгүүрүүд болох Amazon, eBay гэх мэт захим хуудаснууд нь хиймэл оюун ухааны тусламжтайгаар хэрэглэгчийн үйлдэл сонирхолд шинжилгээ хийж, тохирсон бараа бүтээгдэхүүнийг үзүүлэн сурталчилдаг байна. Хиймэл оюун ухаан нь бидний амьдралын хамгийн чухал хэсэг болсон бөгөөд технологи хөгжин дэвшиж, өөрчлөгдөхийн хэрээр бидний амьдралч мөн адил өөрчлөгдөж буй юм аа. 4. Хиймэл оюун ухаан ба аюулгүй байдал. Сүүлийн жилүүдэд хиймэл оюун ухаантай холбоотой олон тооны маргаантай асуудлууд үүсэж эхэлсэн билээ. Мөн Стивен Хавкинс, Илон Маск, Стив Возняк болон Билл Гейтс гэх мэт технологи шинжлэх ухааны томоохон төлөөлөгчид хиймэл оюун ухааны аюулгүй талаар өөрсдийн үзэл бодлоо илэрхийлэх болсон юм аа. Тэд хиймэл оюун ухааны одоо байгаагаас илүү нарийн судлагдаж, өвчих ёстой хэдий ч ирээдүйд ямар ч эрсдэл гарч болохыг тооцож үзэх хэрэгтэй гэдгийг онцолжээ. Жишээлбэл, ирээдүйд хиймэл оюун ухаан нь хуурамч бичлэг хийх, иргэдийг нууцаар тандах, цэрэг армийн шийдвэрт нөлөөлөх гэх мэт олон зүйн зүйлд ашиглагдаж болох аюултай. 5. Хиймэл оюун ухаан ба ирээдүй. Ирээдүйд төрөл бүрийн ажлын байрыг хиймэл оюун ухаан орлох нь аль хэдийн нэ тодорхой болсон. Хэдийгээр аюултай орчинд хүнээс илүү машиныг ажилуулах нь үр дүнтэй, эрсдэл багатай боловч нөгөө талаасаа энэ нь цэрэг армигч орлож чадах хэмжээнд хүрэх юм байна. Гэхдээ төгс хиймэл оюун ухааныг хүн төрлөختөн бүтээж чадах хэсэг нь тодорхой биш байгаа билээ.